Сайн байцгаана үзэгчдээ, Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хилцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг эхэлж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээрээ бид парламентат ёсны талаар танд хүргэх болно. Парламентат ёс гэж юу вэ? Яагаад монголчууд 28 жилийн өмнө энэ тогтолцоог сонгосон бэ? Парламентын тогтолцооны онцлог юу вэ? Цаашид парламентын тогтолцоог төгөлдржүүлэхийн тулд юу хийх, юуг засаж сайжруулах ёстой вэ? Эдгээр асуултанд өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид хариулт өгөхийг зарлаа. Бүгдээрээ хэлэлцвэл буруугүй бүлээ усаар угаавал хэрэггүй гэдэг ардын ёсыг баримтлан 1990-92 онд ард түмнээрээ хэлэлцсэн. Монгол улс ард түмний төлөөлөл болсон парламент ёсыг сонгож явсан. Парламент гэдэг үгэн нь бол одоо утга гарлан Францын парламент гэсэн одоо үгнээс гаралтай. Энэ бол одоо хоорондоо ярилцах гэсэн юм утгатай үг. Парламентын засаглал, парламент ёсны үндсний онцлог нь ард түмэн өөрсдийнхөө төлөөллөөр дамжуулж төрийн эрхийг барина. Ерөөсөл одоо эрх мэдлийг нэг хүн төвлөрүүлэхгүй иргэдэд одоо үүний тулд одоо иргэдээ сонгогдсон төлөөлөгчөөр дамжуулан төрийн болон хэрэгжүүлэх гэсэн энэ санаанаас үүдэлээр парламент ах үүссэн. Ерөнхийдөө төрийн удирдлагын хэлбэрт парламент одоо голлох оролцоотой үйл ажиллагаа явуулдаг засаглал гэж байна. Тэр нь парламентын ёсны нэг шинж нь бол төлөөллөөрөө дамжуулан ард түмэн төрийн эрх мэдлийг барих. За төлөөллөөрөө дамжуулан зөвшөлтсөх эрхийг одоо олж авсны дагуу хуулиар тогтоодог. Бид байнгын ажиллагаатай парламенттай болоод 28 жилийн нүрийг үзэж байна. 1990 оны цагаан морин жил шинэ ардчилсан хувьсгалыг хийсэн билээ. Улсын баг хурал нь парламентын ёс төлөвшин хөгжөхөд гол үүрэг гүйцэтгсэн. Монгол улсын үндсэн хуулийн төслийг улсын комиссаас боловсруулад парламентд өргөн барихад тэр үеийн улсын баг хурал анх эхний хэлцүүлгүүдийг хийсэн. За тухайн үед бол олон талаас нь авч үзсэн. Ерөнхийлөгчийн засаглалтай байвал ямар юм, хагас ерөнхийлөгчийн засаглалтай байвал ямар юм, парламентын засаглалтай байвал ямар юм, тэрч бүвэл хаан тулс байвал ямар юм бэ гэдгийг хүртэл ярьж ирсэн. Тэгээд олон талаас нь шүүж яриад мэдээж хэрэг хүн болгон тэр үед бол өнөөгийнх шиг тийм мэдээлэлтэй байсангүй янз янзын өнцгөөс ярьж байгаад ерөнхийдөө бол хоёр том бүрний гүрэнд байдаг, дунд байдаг ийм улсын хувьд Монгол улсын одоо эрх хэшгийн үүднээс нийт ард түмний эрх хэшгийн үүднээс парламентын засаг илүү тохиромжтой юм байна гэдгийг сонгосон. Тухайн үеийн би бол нөгөө архивын материалыг үзэж ирсэн, нөгөө үндсэн хууль баталж явах үе. Одоо нэг хурлын архивд байгаа. За тэгж яхад бол яг хүмүүс янз бүрийн тухайн одоо депутатууд янз бүрийн санаа хэлжсэн. Жишээл нэг нь бол нэг хэсэг нь бол одоо ингээ нэг намын дарангууллаас салъя. Бид одоо 70 жил нэг намд явлаа. Нэг хэсэг нь бол одоо ингээ нэг хүний дарангууллаас салъя. Бид энэ одоо дандаа ер нь түүхэндээ нэг хүний дарангуул байсан. Тийм учраас одоо энэ олон хүний засагладаг ийм парламентын засаглал шилжээл гэсэн ийм зүйлүүдийг л тэр архивын материалд бол яригддаг юм бэл. Энэ ерөнхийлөгчийн засаглалтай байх уу, парламентын засаглалтай байх уу гэж 92 оны үндсэн хуулийг тогтоосон хүмүүс маш их маргалдаж ботсон байгаа байхгүй. Би тэгээд энэ ажлын хэсэгт ажиллахдаа ер нь яагаад энэ 92 оны хууль тогтоогчид явж парламентын тогтолцоодоор тогтсон сонгочихвоо гэдэг би энэ материалуудыг одоо бүгдийг татаж аваад Ямар сонирхолтой зүйл. Одоо ингээд бүгдийг нь уншиж байгаа байхгүй юу? Ингээ хэн юу гэж хэлв, баг хурал дээр юу гэж хэлв, ардын хурал дээр юу гэж хэлв, ямар депутат юу хэлв гэдэг ингээд нэгт нэгэнгөө уншиж байгаа. Энэ бол одоо парламент юуны тогтолцоотой холбоотой парламентын засаглал уу ерөнхийлөгчийн тогтолцоо юу гэдэг холбоотой асуудлууд ярьж байгаа байхгүй. Хуралдаануудын одоо өг өгчлөнгөө бичсэн тэмдэглэлүүд нь. Тэгээ энэ дээр ингээ харахад их сони юм ажиглаж байгаа байхгүй. Анх одоо ардын улсын баг хурал хуулийн төслийг ардын хуралд өргөн бариад хэлцүүлэг эхлэхэд нийт депутатуудын бараг 60-аас илүү хувь нь
одоо ярьж байгаа хүмүүс нь шүү дээ 60-аас илүү хувь нь ерөнхийлөгчийн засаглал талдаа байсан байгаа байхгүй юу. За энийг ингээд хэлэлцээд ямар давуу талтай юм бэ, ямар сул талтай юм бэ, парламентын засаглал нь яах ёстой, ерөнхийлөгчийн засаглал нь Монголын нөхцөлд ямар үр дагавартай байж болох юм бэ гэдэг ингээд хэлцэх тусам тэр хууль тогтоогчид ер нь парламентын засаглал нь зөв юм байна. Манай Монголын өөрийн түүх, соёлын онцлог гэж байна. Хоёр их хөршийн нөлөө гэж байна. Бид жижигхэн эдийн засгийн одоо хүч чадал багтай, хүн ам цөөтэй, мөртлөө асар их байгалийн баялагтай улс орн байна. Тийм учраас олуулаа удаан ч гэсэн хэцүү ч гэсэн олуулаа хилцэж энэ асуудлыг шийдэж явах хэрэгтэй юм байна. Тэгэд энд хамгийн гол нь энэ хуулийг баталж исэн 92 оны хүмүүс бүгд өөрсдөө амьдралын маш их туршлагатай. Тэр одоо нөгөө дарангуул гэдэг чинь ямар юм байдгийг нэг хүний, нэг намын, нэг хэсэг хүмүүс дур мэдэн энэ улс орны амьдралыг өөрсдийнхөө зоргоор удирдаад аваад явах юм бол дарангуул яаж амархан тогтдгийг, нэг дарангуул тогтчих юм бол тэрнээс салгаж ямар их тэмцэл болдгийг гэдгийг энэ хууль тогтоогч чинь бүгд амьдралаараа амссан хүмүүс байгаа байхгүй юу. Тэгэхээр Монгол улс бол нэгэнтээ урд нь одоо тэгж 70 жил нэг хүний удирдлагын дор явцсан учраас ахих гэж одоо ийм байдалд орохыг бол хүсээгүй. Мэдээж парламент бүгд найд улс гэдэг чинь бол ер нь арчил гэж уншигж байгаа юм л да. Тэгээ энэ байдлаас үүдээд гадны нөлөөнд орох тийм ээ. Өмнө нь юу гэдэг зэрэг нэг хүний засаглалд олон жил байхад энэ байдлаас бид нар дүгнэлт хийгээд Монгол улс парламентын засаглалыг одоо сонгосон. Одоо ерөнхийлөгчийн засаглалыг сонгосон одоо Латин Америкийн 20 гаруй улс их л одоо алдаж будилж онож одоо явж байна. За өнгөрсөн түүхэнд одоо өнгөрсөн 20 дугаар зууны түүхийг үзэхэд Латин Америкийн Перу, Чили гэдэг их олон улсад за Никарагуа ч гэдэг юм уу цэргийн эргэлт хувьсгал иргэний дай удаа дараа гарсан. За 21-р 100 гараад үзэхээр одоо Венесуэлд хоёр том одоо дарангуйлагч Уго Чавес түүний одоо залгамжлагч Мадуро хоёрын одоо гарт энэ орн бол одоо сүрж байна. Үүний гол шалтгаан бол ерөөсөө ерөнхийлөгч маань одоо хянах ерөнхийлөгчийн одоо буруу шийдвэрийг хязгаарлах боломж байхгүйсэн. Тийм учраас одоо Америкаас бус улс оронд энэ ерөнхийлөгчийн засаглал маань одоо их эрсдэлтэй хянах боломжгүй байдаг. Нэг хүн одоо дураар тоглолт их боломжтой. Тийм учраас ер нь олон улсын судлаачид зөвлөхөд Монгол мэтийн одоо шин тулгуур хөгжиж байгаа улс орнуудад ерөөсөө парламентын засаглал илүү ээлтэй гэж зөвлөдөг. Ерөнхийлөгчийн засаглалаас жишээлбэл ялгаатай нь гэвэл Латин Америк улс орнуудын ерөнхийлөгчийн засаглал олон газар хэтэрхий эрх мэдлийг төлрүүлэх хэмжээнд хүрээд хувьсгал төрийн эргэлт гарах нөхцөл байдлууд их олон гарч ирсэн шалтгаан бол ерөөсөө тэр засаглалын онцлогтой холбоотой юм л да. Ерөнхийлөгч атомны сонгогддог, парламентынхаа өмнө хариуцлага хүлээдэггүй. Тэгэхээр ерөнхийлөгч засгийн газар тэргүүлж байгаа, засгийн газар тэргүүлж байгаа ерөнхийлөгч маань муу ажиллах юм бол алдаа гаргах юм бол тэрийг огцруулах харилцах боломж байдаг байхгүй. Дараагийн сонгуул хүртэл. Парламентын засаглалд бол ажил хийж чадахгүй хүн бол хийж чаддаг хүнд нь ажиллаа шилжүүлэх боломжийг олгодгоороо төрийн доктортой байдлыг хангадаг юм засаглалын хэлбэр гэж үздэг. Нөгөө нэг тал нь бол одоо эртээр үеэс Монгол улс Чингис хааныг жишээлбэл Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын одоо эзэн хаанаар тодруулахдаа бас л юутай зэрэг их хуралдаагээд өнөөдрийн парламент шиг ийм засаглалын хэлбэрээр тухайн үеийн одоо бүх засаг ноёдууд тэгээд өшгөдийг оролцуулсан ийм хуралдаагаас сонгосон туршлага байсан юм аа. Ерөнхийлөгчийн засагтай болъё бүх юмаа нэг дор мэдээ явъя, шуурхай бай энэ зэрэг одоо ингээд ярьдаг. Хамгийн нэг аймаа зүйл бол одоо юу гэхлээс ерөнхийлөгчийн засагтай болсон үед нэг хүнд нөлөөлөх гадны нөлөө. Ер нь одоо энэ улсын тусгай тогтмол бүрэн эрхт байдал гэдэг юм чинь хамгийн дээд юм шүү дээ. Тэгээд тэр утгаас нь аваад үзэх юм бол түүнийгэн одоо ариун нандин чигээр нь байлгыг гэвэл одоо ерөнхийлөгчийн засагтай байх хуулиур бол одоо тийм оновчтой биш. Тэгэхээр одоо судлаач дэлхийд дахных олон үйл явц, улсуудын түүх өнгөрсөн одоо 100 жилийн үйл явцыг одоо судалсны үндсэн дээр ерөөсөө одоо шилжилтийн улс орнууд Монгол мэтийн өөрөөр хэлбэл одоо урд өмнө бид нарт ардчлалын уламжлал байгаагүй цоо шинээр одоо ардлыг сэргээн тогтоож цоо шинээр одоо тогтоож байгаа Монгол мэтийн улсууд бол
ерөөсөө парламентын засаглал нь илүү одоо үр дүнтэй байна. Өөрөөр хэлбэл асуудлыг олон хоороо шийдэж, иргэдийн төлөөллөөр одоо хилцдэг. Засгийн газрыг одоо парламентаасаа байгуулдаг. Хэрвээ засгийн газар нь одоо муу ажиллах юм бол парламент нэргэд хариулах тооцдог. Нэг маргаангүй тодорхой зүйл бол бид ерөнхийлөгчийн засаглалыг бус парламентын засаглалыг сонгосон сонголт юм. Энэхүү сонголт нь монголчуудыг дарангуйлалд орохоос сэргийлж чадсан. Парламентын засаглалыг төгөлдүүлжүүлэхэд юуны түрүүнд хамгийн түрүүнд ерөнхийлөгчийн эрх мэдэлтэй холбоотой асуудал гарч байна. Ерөнхийлөгчийн хууль санаачлах, ерөнхийлөгчийн засгийн газар чиглэл өгөх гэсэн хоёр бүрэн эрх байна. Энээс татгалзъя гэсэн төсөл олон нийтээр хэлцүүлэгдсэн. Харамсалтай нь бол тийм 50-д ойрхон хувийн санал авсан юм байна. Сайн дэмжигдээгүй гэсэн үг. Үндсэн хуулийн өөрчлөлт аль нэгэн ерөнхийлөгчд хэн гэдэг ерөнхийлөгч гэдгийг хэн гэдэг одоо төрийн өндөр албан тушаалтанд зориулагдах ёсгүй. Аль нэгэн намд зориулагдах ёсгүй. Үндсэн хуулийн өөрчлөлт бол нийт ард түмэнд зориулах ёстой. Парламентын засагтай улсад ерөнхийлөгч хязгаарлагдсан л хүрээнд л төрийг өдөртөж оролцсон. Тэрвэл гадаад харилцаанд улсаа тэргүүлэх, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлэх гэсэн энэ хүрээнд төсөвчний ерөнхий хамгааллагч байна гэсэн энэ хүрээнд төрийг өдөртөж орсон гэсэн. За тэгэхээр Монгол улс маань одоо төрийн тогтолцооны үед парламентын засаглалтай Европын улс орнуудын одоо ижил тийм төрийн байгууллагатай. За тийм учраас бид нар одоо цаашид их төрийн тогтолцооны альва өөрчлөлт үйл явцад нь одоо Европ цаг руу илүү ойртох хэрэгтэй байна. За тийм учраас одоо болж игэл ерөнхийлөгчийг одоо парламентаас сонгодог. За ерөнхийлөгчийн одоо зарим эрх мэдлийг одоо тодорхой хэмжээнд хязгаарлагч боломж байна. За мөн одоо эргээгээд одоо гүйцэтгэх засаглалыг бол харьцангуй одоо парламентаас одоо тусгаарлах. Гүйцэтгэх засаглалын эрх мэдлийг одоо тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх. За мөн парламент маань илүү одоо чадвартай, боломжтой болохын тулд парламентын гишүүдийн одоо зохистойгоор нэмэгдүүлэх. За парламентын одоо гишүүдийн ёс зүй, за мөн одоо гишүүний үйл ажиллагаа. За их хурлын одоо хуралдааны одоо дэг, чуулганы эрт зэрэг олон асуудлыг одоо мөн л бид нар одоо дэлхийн чиг хандлагаар илүү сайжруулах. За тэгээд ёс зүйн хариуцлагыг одоо илүү тодорхой болгох. За олон нийтэд одоо парламентын үйл ажиллагаа харьцангуй нээлттэй болох ёстой. Хэрвээ ийм тогтолцоо бол одоо миний хэлсэн энэ одоо болохгүй байгаа зүйлүүдийг л сайжруулж байна. Жишээлбэл ерөнхийлөгчийн институт гэдэг ерөнхийлөгчийн институтыг бас тодорхой болгох хэрэгтэй. Аль эрх мэдэл рүү оруулах юм. Жишээл бол одоо дэлхийн нийтийн үндэсний онцлогод 3 одоо хуваарлцаад байна шүү дээ. Хууль батлах, гүйцэтгэх, шүүх эрх мэдэл гэдэг. За ерөнхийлөгчийг аль эрх мэдлээр оруулах. Хэрвээ гүйцэтгэх эрх мэдлээр ороход гүйцэтгэх эрх мэдлийг тэргүүлэх юм уу яах юм? За хууль батлах эрх мэдэл рүү одоо оруулах юм уу яах юм гэдэг ийм зүйлүүдээ би нөө хэлээд байгаа. Энэ зүйлүүдээ нарийн тодорхой болох хэрэгтэй. Тодорхой биш байгаа учраас энэ чи өөрөө нөгөө эрүүл нөгөө одоо энгийн иргэдэд одоо тааламжуул харагдаад байгаа байхгүй. Хууль тогтоох бодлогод засгийн газрын явуулж байгаа үйл ажиллагааны одоо бодлогод ерөнхийлөгч нөлөөллийн боломж бий. Манай үндсэн хуулиар олгогдсон. Тухайл үндэсний аюулгүй байдлын зөвлөлийг тэргүүлнэ гэж байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хорлог хийгээд тэн дээр шийдсэн асуудлаараа зөвлөмж гаргаад тэр зөвлөмжийнхаа дагуу ийм хууль санаачлах хэрэгтэй байна. Засгийн газар ийм ажил хийх хэрэгтэй байна гэд хийх юм бол биелэгдэх хүч чадал хамаагүй өндөртэй. Ерөнхийлөгч ерөөсөө одоо нэг ганцаарчилсан тоглолт хийхгүй байх. Ийм бололцоотой. Ерөнхийлөгч ганцаарчилсан тоглолт хийхэн хийгээд ирэхлээрээс өөрөөс нь доогуур төвшин Монгол төрийн тэргүүн шүү дээ. Монголын хамгийн нэгдүгээр албан тушаалт. Өөрөөсөө доогуур их хуралтай конфликтэнд ордог. Толхилцоонд ордог. Засгийн газартайгаа бас толхилцоонд ордог. Төсөвт тусгагдаагүй асуудлаар засгийн газрын мөрийн хөтөр тусгагдаагүй асуудлаар чиглэл өгдөг. Тэгээд тэрнийг нь засгийн газар буруу харж инээж зөв харж инээж буруу харж уйж хүлээж авдаг. Хууль санаа шилдэг заримдаа хууль тогтоох бодлогод нийцээгүй асуудал орж ирдэг. Ийм жишээ зөндөө. Тийм учраас тэрнийг нь парламент хэлцдэггүй. Хэлцээгүйс нь бол ерөнхийлөгч гомдол гаргадаг. Би ийм хуулийн төсөл өргөн барьсан. Тэгэхээр энэ парламент бол одоо батлахгүй байна гэж улс төр хийдэг. Тийм байх ёсгүй байхгүй юу?
Парламентат ёс, парламентын засаглалтай байх нь Монгол улс ардчилсан улс байхын нэг чухал баталгаа юм. Үндсэн хуулийн 22 дугаар зүйлд Монгол улсад төрийн эрх барих дээд байгууллага нь улсын хурал байх бөгөөд гагцхүү хууль тогтоох эрх мэдлийг улсын хурал хэрэгжүүлнэ гэж заасан байдаг юм. Энэ бол Монгол улс парламентын засаглалтай гэдгийг тодтогч байгаа чухал заалт юм. Одоо парламентын засагтай улсад ямар юм онцлог байдгийг бэ гэдгийг бид нар харж үзэх ёстой. Тэгэхээр хууль тогтоох дээд байгууллага бол гарцаа байхгүй парламент. Парламентын засагтай улсад парламентыг яагаад одоо төрийн эрх барихад илүү эрх мэдэлтэй байна вэ гэхлээр парламентаас гарсан хуулийг улс орон даяар мөрдөн. Засгийн газар түүнийг хэрэгжүүлнэ. Шүүх нь түүнийг хэрэглэж тодорхой хэрэг маргааныг шийдвэрлэнэ гэсэн одоо. Энэ утгаараа бол парламент бол одоо парламентаас гарсан хууль бол одоо дээд бүтэн чадалтай байна гэдэг утгаараа бол одоо парламентын засагтай улсад бол парламент одоо ийм давуу байдал үүсэж байгаа юм. Тэгэхээр парламентын засагтай улс гэдэл одоо ерөөсөө улсын хурал нь засгийн газрынхаа эдлийг шүүрч авч хийгээд шүүхийн ажилд давхиж ороод байна гэсэн үг биш гэдгийг бид нар хатуу ойлгох ёстой. Том зураг харах юм бол Монгол улсад яг өдөр тутам тулгарч байгаа парламенттай холбоотой гишүүдтэй холбоотой асуудлууд байна. Гэтэ бид том зураг эргээд харах юм бол Монгол улсын бүрэн эрхт улс байх хэсэг асуудал, тусгаар тогтносон улс байх хэсэг асуудал бол холбоотой ийм асуудал. Тусгаар тогтнолын асуудал гэдээ яриад байгаа юм дээр би бас нэг санаагаа хэлж байна. Энэ бол за нэг талаас дарангуул нөгөө талаас энэ нэг хүний засаглал гэдэг чинь бол үндсэндээ энэ Монголын тусгаар тогтнолд бас их аюул учруулахаар зүйл байгаа байхгүй. Парламентын тогтолцоогоо төлөвшүүлээд явахд болцоо байна гэж сонгодог парламентын засаглал руугаа явахд болцоо байна. Ерөнхий сайд засгийн газраа тогтвортой ажилуулдаг их хурал нь өөртөө таарсан өөрийнхөө хуулиар тогтоосон үүргээ биелүүлж идэг бусад юмд ордог. Хуулийн хэрэгжилтэд хэмжээдэг засгийн газар нь хуулиа хэрэгжүүлдэг өөр юм хийдэг. Энэ рүү ороход болцоотой. Хаан засаглал ерөнхийлөгчийн засаглалаас давуу тал нь бол зөвшөлтөд төлөөллийнхаа дагуу зөвшөлтсөж байгаа учраас хууль илүү амьд гардаг. Олон нийтийн ашиг сонирхол, олон ургалч үзлийг төлөөлж ардчилсан ёсыг хэлбэржүүлэхэд бол их сайн өр нөлөөтэй байдаг. Парламентын үндсэн гол чиглэл нь юунд байдаг вэ гэхээр хууль тогтоох. За хууль тогтоох гэдэг чинь бас ерөнхий ойлголт л да. Хууль тогтоох гэдэг дотор бол шинээр хууль тогтоохыг хэлж байгаа. Дагж мөрдөгч байгаа хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудал ч бас үүнд хамаарна. Дээр нь бол бас зарим хуулийг бол бас дуусгар болгох. Тэр асуудал ч бас хууль тогтоох үйл ажиллагаанд орно. Хоёр дахь парламентын гүйцэтгэх чухал асуудал бол гүйцэх эрх мэдэлд хяналттай хүрхтэй. Өөрөөр хэлбэл засгийн газрын үйл ажиллагаанд парламент хяналттай байна. За 3 дугаарт нэг том чухал үүрэг байдаг. Тэр нь бол төсөв баталдаг. За тэр төсөв батлага гэдэг дотор бас татвар тогтоох гэдэг нь бас орж байгаа. За ийм одоо чухал үүргүүдийг биелүүлж байгаа. Энэ үүргээ төлөөллийн зарчмаар биелүүлэх ёстой. Тэр бол парламентын мөн чанар нь. Монгол улсын их хурал төрийн эрх барих дээд байгууллага өгөөд хууль тогтоох эрх мэдлийг гагцхүү улсын их хурал хэрэгжүүлнэ гэж үндсэн хуулийн заасан. Энэ ч учраас их хурлын гол үндсэн ажил бол хууль тогтоох хэлэлцэх ажлаа. Парламентын бас нэг одоо бүр дөвөөлгөн хэлэх ёстой зүйл нь бол хууль батлах ажил. За хууль батлах ажиллагаа өөрөө яаж явагддаг вэ гэхээр намуудыг одоо хит их одоо намууд төрийн эрх мэдлийг авч төрийн дээр гарахаас бас болгоомжлох юм шалгуур болдог. Ягаад гэвэл тэр төлөөл олон ургалч үзэл хэрэгжиж байгаа учраас төрийн дээр нам гардаг юм тогтолцоос урьдчилан сэргийлэх юм боломж байдаг. За Монгол улсын хувьд бол бид өнөөдөр 3 сая гаруй хүнтэй 2 том хөрштэй. За мөн нүүдэлчний соёл иргэншилтэй маш том газар нутаг дээр цөөн хүн амтай гэдгээс шалтгаалаад бол гадны геополитикийн нөлөө за магадгүй нэг хүн ерөнхийлөгчийн засаглалтай болоод нэг хүний дур зоргоор шийдэхэд бол энэ их цөөн хүн ам одоо соёлын эмзэг байдал нь өөрөө алдагдах ийм боломжийг одоо бас эрсдлийг бол бүрдүүлэх аюултай. Парламентын ардчлал бол Монгол улсын тогтвортой хөгжлийн суурь гэдэг. Тэгвэл парламентын хөгжил өнөөдөр ямар түвшинд явна? Хаашаа явж байна вэ? Монгол улс тогтвортой дэглэмээс нэгд ардчилсан дэглэм шилжиж байгаа учраас хамгийн одоо ардчилсан дэглэмийг тооцогдож байгаа
парламентын бүгд найрамд улсын хэлбэрийг сонгосон нь бол монголчуудын хувьд жам ёсны сонголт байсан гэж үзэх үндэстэй. Бид одоо rationalized parliament гэсэн рационал парламентын одоо евро очи гэдэг ийм л юм яригдаж явж байна шүү. Тэгэхээр бид эргээд хэдэн зуун жил парламент ёс хөгжсөн улс орнуудтай харьцуулаад харахад хийх ёстой юмуд байна. Гэхдээ өнөөдөр Монголд парламентын засаглалт тулгарч байгаа бэрхшээлүүд жишээ нь одоо улсын хурлын манай өөрөө хариуцлага, гишүүдийн хариуцлагын асуудалтай. Гишүүдтэйгээ хариуцлага тооцдог. Энэ бүх асуудлууд бас өөр газрууд гарч ирж байна. Тэгээ нэг шийдэх боломжууд байна, механизмууд байна. 2 хоногийн өмнө Их Британий парламент дээр Европын холбоонд гарахтай холбоотой гэрээ хилцсэнгүүгээд нэг парламентын гишүүн нөгөө очир таяа байдаг шүү дээ цааныхан. Тэрийг байрнаас нь хөдөлгөөд тэг хөдөлгсөн тэр даруйд орно жишээлбэл та одоо энэ хуралдаанаас гарах ирэхгүй, хуралдаанд оролцох ирэхгүй болоо эрхээ асуулаа гэдэг тэр бол ингээ гаргаж байгаа байхгүй нөгөө хүмүүстээс гарч. Энэ мэтэр ёс зүйн тэгээд ялангуяа гэмт хэрэг толбогдсон гэх мэтийн асуудал байх юм байна. Улсын хурлын гишүүд нь өөрсдөөс хариуцлага хүлээдэг ийм хатуу тогтолцоогоор шилжих шаардлага зайлшгүй байна. Хүн ингээд одоо энгийн иргэд бол одоо ингээд парламент гараад нэг тийм хэрүүлийн байгуулах юм шиг эсвэл ингээд нэг хайхтар одоо мөнгөтэй улс төрчнөр цуглардсан юм шиг. За энэ бол дэлхийн нийтэд хаанч байна. Дэлхийн нийтэд хаанч би төрүүлсэн парламент төлөөлсөн. Дэлхийн нийтэд хаанч парламентад нэртэй телевизийн нэвтрүүлэг сонгогддог, дуучин сонгогддог, бүх сонгогддог. Энэ бол ерөөсө парламентын одоо дэлхийн нийтийн жишг. Энэс бол нэг одоо Монголд ганцхан ийм зүйл болцсон юм шиг бол ойлгож болохгүй. Гэхдээ эднүсийн чинь чадваржуулдаг зүйлүүд гэж бас байна. Өөрөөр хэлбэл эднүсийг ямар зүйлүүд чадваржуулдаг вэ? Парламентын тамгын газраар чадваржуулдаг. Тамгын газар болсон хүчин тэр төрийн албаа шиг болсон учраас хольц солихгүйгээр байнгын ажиллагаатай байлгадаг. Энэ бол яг одоо ерөнхийдөө пост коммунист орнд гэдэг юм уу тийм ээ? Энэ бол ингэ тохиолдчихл байгаа зүйл. Бүгднийд Чех улсад их чинь сая яг 15 онд бол ийм зүйл тохиолдсон. Бас 2 намын тогтолцоотой. За тэгээ нэг нам нь бас ингэ иргэдийн итгэлийг алдаад тэгээ эргэж ерөөсөө энэ улс төрийн нам зүйтэй юм уу, буруу юм уу гэдэг ойлголтыг гаргаж ирсэн. Тэгэхээр манайх нэг ийм зүйл хэрэгтэй. Би тэр түрүүн парламентын чадварыг бэхжүүлэх гэдэг нэг 3 зүйл хэлсэн тийм ээ. Энэ хүмүүс харахад бол дан парламент энэ 76 гэж хараад байгаа юм шиг. Гэтэл дэлхийн нийтээр энэ 76-аас хамааралтай зөндөө зүйлүүд. Жишээл одоо улс төрийн намын төлөвшил энэ дээр хамаар. Өөрөөр парламентод гол нөлөө үзүүлдэг зүйл чинь улс төрийн нам. Улс төрийн нам ямар төвшөнд явж байна? Парламентын төвшин бас тийм ээ. Иргэдийн соёл ямар төвшөнд явж байна? Парламентын соёл бас тийм ээ. Гэдэг ийм олон зүйлүүдээс шалтгаалаад байгаа. 21-р зуун гараад ирэхэд одоо мэрэгжлийн чиг хандлага руу буюу парламент бол илүү тийм мэрэгсэн хүмүүс байх хэрэгтэй гэдэг хандлага руу явж байна. За энэ ингээд хөгжлийн хандлагыг үүсгэр одоо таны саяны асуусан Монгол улсын парламент бол бүхчүүд, дуучид гэдэг юм уу, зохиолчид орж ирж байгаа гэдэг маань ерөөхдөө бид нар нэг хөгжлийн одоо дунд шатны хавцаал явж байгаа шиг байна. Зөв иргэд маань яг одоо тухайн үнийг сонгохдоо болж өгөл одоо мэдлэг, туршлага, за төрийн бодлого одоо босруулах чадвар ажлын зуршлыг л одоо харж сонгох хэрэгтэй байгаа. Зөв мажоритар системийн гол сул тал нь одоо тухайн тойрогт л одоо аль болох их одоо юм хийнэ гэж бодсон хүнээс сонгодог. Тэр утгаараа зарим одоо аймаг тойргуудад болж игэл мөнгөтэй хүн сонгочих юмсан. За мөнгөтэй хүн сонгочвол одоо манай энэ тойргоос шийдэх болов гэсэн юм хүмүүсийн хүлээлт байдаг. Энэ дээр ингээ үнслэл гарч ирсэн нөхдүүд маань нэргээгээд одоо төрийн бодлого босруулах биш харин одоо хувийн бизнесээ илүү одоо хөгжүүлэх юм болго яриад яваад байгаа нь сүүлийн үеийн одоо үйл явцаас харагдчихжээ. Давхар дээлийг манай тохирохгүй юм байна гэж олон жил олон хүмүүс ярьж байгаа. Энэ бас үнний хувьтай. Зарим улсад бол заавал давхар дээлтэй байхыг шаардж байна л да. Хэдэн зуун 500, 600, 700 гишүүнтэй газруудад 10-20 гишүүн одоо засгийн газрын гишүүний ажлыг улсын хурлын гишүүний албаа хашингаа давхар хашгах боломж байна. Гэтэл манайх шиг цөөхөн гишүүнтэй газар бол гишүүдийнхэндээ цөөхөн тэдний бас тодорхой хувь нь тийм ээ 10 хэдэн гишүүн, 20 гишүүн засгийн газрын гишүүн болоо явчихгод эргээд засгийн газар парламент хоёрын хяналтын тогтолцоо тийм ээ баланс алдагдах
ийм нөхцөл байдал манайд бүрдсэн. Тэгэхээр бусад улсад болж байгаа юм шиг манайд заавал байвал тохирно гэсэн ийм байдлаар хандж болохгүй л дээ. Зайлшгүй өөрчлөх шаардлагатай гэдгийг үеийн эрдэмтэд хэлж байгаа чимээ тогшоос ихтэй шүүмжилж ирсэн. Тэгэхээр парламентыг одоо би үсэл их зүгээр ойлгосоо л гэж хүсэж яг юу хийдэг байгууллага юм бэ гэж. Энэ бол төлөөллийн дээд байгууллага гэдгийг л би одоо төлөөллийн тэгээд хууль баталдаг, хянан шалгадаг, төсөв баталдаг ийм л одоо ийм л чигүүрхтэй одоо институт шүү л гэж л одоо. Тэгээс бол өөр одоо тэр томилгоо идэг ч юм ингээд ийм зүйл. Тэгээд энэ бол хилэлцүүлэг шүү. Хэрүүл бол биш шүү. Хилэлцүүлэг бол өөр үе шатаар явдаг. Ард түмэн ингээд бүх юмыг нээлттэй л байлгадаг ийм хилцүүлэлт. Энэ нээлтцүүлэг байхгүй бол энэ одоо явж байгаа процесс дандаа хөшигний харж явна шүү. Бид юу хийж байгаа мэд бүр аюулын юм болно шүү. Одоо энэ хүмүүс чинь бол ингээд тэр тийм үг гэлчлээ. Энэ үг за энэх уулын зүв байсан, энэх буруу байсан ч гэдэг үзэгчд ингээд нээлттэй одоо жүжигээр бол ингээд нээлттэй тайзан дээр үзээд байгаа. Тайзны хөшигний ард юм чи ороод ирэхээр л одоо маш аюултай л болж байгаа юм. Парламент ёсны гол шинж бол төрийн дээр нам гарахгүй байх. Намаар дамжуулсан дур зоргийг хязгаарлахад оршно.